офицерийн төслийг бол дэмжиж байгаамаа. За нийт санхүүжилт жилтэн 735 сая доллар энэс одоо Азийн хөгжлийн банкнаас авах 550 засгийн газрынх нь яг 700 78 буцалтгүй тусламжийн 78 сая засгийн газрынх нь 75 сая гэдэг. За ийм байгаа. Тэгээд энэ дотор юу гэхээр 25 жилийн хугацаатай хэрэгж чинь 2% гүтэ 5 жилийн хугацаанд үндсэн төлбөрөөр чөлөөлөгдөн гэдэг их айтаахан их сайн нөхцөлтэй ийм зэйл байгаа юм л да. Тэгээ би түрүүний эдийн засгийн байнгын ороогоор хэлцэхэд бол энэ асуулт асуугаад хариулт авч чадаагүй. Энд одоо нэг хэд хэдэн асуулт байна л да. Яг нь ер нь бол манай энэ ерөнхий байдал бол их өндөрцсөн байгаа. Бэлчээрийн даац бол 30%-аар хэтэрсэн байгаа. За нийт бэлчээр газар нутгийн 70 орчим хувийн дороотсон. Мал сүргийн чанар одоо муудагцсан. Хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний одоо хангамж одоо муудагцсан. Гаднаас импортоос нэлээ хамааралтай болцсон. Энэ тохиолдол бол одоо гаднаас энэ хөдөөж хөгжүүлэх чиглэлд одоо зээл авах нь зүйтэй. А гэтэл бол дотнолын хуваарлт нь одоо их сонирм байгаад байгаа байхгүй. Энэ одоо цаанаасаа ингэж толгож өгдөө юм уу? Эсвэл одоо өөрснөө ийм зүйл хийгээд байд юм уу? Тухайл бол одоо агропарк байгуулах, дулаан цахилгаан, автозам, ус зайлуулах, хог хаягдлын байгууламж гэдэг ингээд 395 сая доллар нь энд ингээд явчих юм байна л да. Тэгээ одоо энийг заавал ингэж зээл авах хэрэгтэй юм уу? За тэгээд энэ дээр одоо баахан одоо бүтцийн хөгжлийн үндэсний бодлогыг боловсруулж хэрэгжүүлнэ. Хөдөө аж ахуйн байгууллага бол одоо салбар бол хамгийн олон эрдэмтдтэй шүү дээ. Ягаад одоо энэ эрдэмтдийнхээ хүчээр энийг хийж болдгүй юм бэ? Заавал одоо гадны мөнгө авч ингэж хийх ёстой юм уу? Уур амьсгалд одоо төсвөртэй хөдөө аж ахуйн төлөвлөгөөг боловсруулах гэж. Ягаад одоо энэ эрдэмтдт нь одоо энийг хийж болдгүй юм бэ? 180 одоо орон нутгийн иргэдэд сургана гэж байгаа. Заавал зээл авч сурах юм байна. Энийг одоо тэр жинхэн одоо тэр энэ ерөнхийлөгчийн санаачилсан энэ үндэсний хувьсгал гэдээ одоо ярьж байгаа энэ эрчимдсэн хөдөө аж ахуй, эрчимдсэн мал аж ахуй, зойрын аж ахуй, үйл зүйн хөлөмж гэдээ одоо тулгымцсан усалгааны систем, нуур цойрон байгуулах ус гэдэг ийм юм уу хийж болдгоо юм байна ч одоо энэ 735 сая доллар гэдэг чи одоо маш том мөнгө шүү дээ. Хөдөө аж ахуйг бол шууд өөдөнд татаад басаад ирнэ шүү дээ. 3 сая хүний одоо хангамж, хүнсний хангамжийн асуудал ярьж байгаа шүү дээ. Энэ зээлийн одоо үр өгөөжийг одоо сайжруулна гэж бид яриад байдаг шүү дээ. Зээл авахыг ерөөсөө татгалцахгүй. Ялангуяа жилийн 2% гүт ийм зээл бол авах хэрэгтэй. Энэ дотн талын юмнууд нь одоо ийм яваадах юм. Тэнийг ингэж болдгоо мó. Тэгээ 21-р зуунд одоо өөрөөр ногоон болгоно гэдэг. Энэ ногоон хөгжлийн одоо загварыг дэмжинэ гэж байгаа. Монгол улсын ногоон хөгжлийн загвар гэж одоо юу байна? Гарсан байна уу? Хөгжлийн загвар нь тодорхойгүй байгаа шүү дээ Монголын. Тэгээ ногоон хөгжлийн загварыг дэмжинэ гэдэг. Хоёр дахь асуулт энэ. Гурав дахь нь энэ орчуулгын төр дээр нэг жоохон нам одоо бодвол яасан юм бэ? 1990 оноос зөвлөлт толгой тулсаа сарсан. Монгол улс 24 он эхлээд цусгаар тогтнолоо зарлсан улс шүү дээ. Юу яриад байгаа юм бэ та нар? Нүүрс хүчлэлгүй хөдөө аж ахуй. Юу гэсэн үг юм чинь? Мал аж ахуй, нүүрс хүчлэлгүй мал аж ахуй. Бид нэ хариулт авъя. За хэн хариулах вэ? За болорчлон сайд. За болорчлон 87. Ажлын хэсэг 87. Болорчлон сайд биш, болорчлон. За бодлого төлөлтийн газрын дарга болорчлон хүмүүсөдөч хөнгөлдрийн яам Батөмөрөг шивнээ асуултанд хариулъя. Тэр Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн 5 жилийн хугацаанд гол нэрийн 19-р төрлийн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг хангана гэж том зорилтыг бол дэвшүүлсэн. За нөгөө нэг нь бол Монголын мал сүргийг одоо эрүүлгийг баталгаажуулах малын эрүүл мэндэд анхаарна гэсэн хоёр том зорилтыг бол дэвшүүлсэн. За энэ хүрээндийн 5 жилийн хугацаанд хэрэгжих хөтөлбөр маань
нийтэн санхүүжилт нь бол 1.7 их 84 байгаа. Тэгээ 1.7 их 84-ийн 30-34% нь бол улсын төсвийн санхүүжилт та. За 43% нь бол гадаадын зээл тусламжид тулгуурсан санхүүжилт. За 22% нь бол аж ахуйн нэгжүүдэд тулгуурсан санхүүжилтээр ингээд нийт одоо 1.7 их 80-ыг санхүүжүүлэхээр бол тусгсан байгаа. Энэ жилийн тухайд улсын төсвөөр 127.5 тэрбум төгрөгийг тусгаж арилжааны 10 банкнд банкуудтай хамтарч ажиллаж одоо 982 тэрбум төгрөгийн хөнгөлөлтэй зээлүүдийг гаргаж байгаа. Тэгэхээр энэ төсөл маань хүнсний агамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэх улсын хурлын 36-р тогтоолын хэрэгжилт буюу яг энэ тогтоолоор батлсан 114 арга хэмжээний одоо санхүүжилтэнд хамрагдаагүй хэсгүүдийн энэ төсөл рүү бол тодорхой хэмжээнд орулсан. Тухайлбал одоо энэ хөлөмжийн аж ахуй 50 гаагаар нэмэгдүүлнэ. За бусад энэ яг хөтөлбөрт заасан асуудлуудаа энэ лүү ингээд чиглүүлээд оруулсан байж байгаа. Тэгэхээр бол бид нар эндээс бас нийтээ нэгдүгээр шат нь бол 270 сая доллар. За үүнээс 128 сая долларын бол хөтэ аж ахуйн салбар дээр зарцуулна гэж тусгсан. За энэ 128-аас 20 сая доллар нь бол буцалтгүй тусламж гэж гаргасан байж байгаа. Тэгэхээр бид нар энэ яг хүнсний ангамжийн 36-р тогтоол заасан арга хэмжээнүүдээс энэ лүү бас нэлээд одоо тусгаж өгсөн байж байгаа. Яг санхүүжигдээгүй. А энэ жилийн банкудаараа явж байгаа бид нар зээлүүд бол нийтдээ энэ 114 арга хэмжээс 27 чиглэлд нь зээл олгож байгаа. Тэгэхээр энэ зээлэнд хамрагдаагүй за нэмэлт санхүүжилт шаардлагатай энэ зүйлүүдээ бол энэ хөтөлбөрийн энэ төслийн зээл рүү бол нэлээд сайн хамаатуулж өгсөн байж байгаа. Боловчлоос нүүрс хүчлэгүү мал очих гэж үгэн байдаг шүү дээ. За энэ найруулган дээр нь бид бас энэ Монгол хэлний орчуулсан найруулган дээр бас анхаарч үзэхээр асуудлууд бас гарсан байгаа. За баган батан гүшүүн тодруулж суй. За ингээл буруутдаг шүү та нар. За үнэхээр энэ болохгүй шүү. Ийм юм та нар хариуцахгүй юм гэж болохгүй шүү. Энэ одоо 20 жилийн дараа, энэ 25 жилийн дараа Монголын бидний дараагийн үр хүүхдүүд та бид нар бол байхгүй байна. Үр хүүхдүүд төлнө шүү дээ. Ийм хариуцлахгүй юм гээж болохгүй шүү дээ. Одоо энэ дутыг сонин битсэн байна шүү дээ. Одоо энэ 52 сомонд одоо нэг тийм гудамжны бүлэг гэж юм байгуулах, хөгжлийн бүлэг гэж байгуулах юм байна. Тэгээ дарга та, орлогч та. Тэгээ 50% нь эмэгтэй хүн байна гэж байгаа. Тэгээ 51,000 доллар зарна гэж бичсэн. Ийм хариуцлахгүй юм гээж болохгүй шүү дээ. Та нар энэ юмнуудаа үзэлтэй. Өөрснөө үзэж тийм үү? Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөмж одоо үзэл баримтлал гэж байдаг. Тэнд гадны зээлийг эдийн засгийн өсөлт бий болгодог өгөөжтэй салбар тавна гэж байна. Тэгээ та нар нэг ийм юм хийгээд ингээ яваад байгаа болохгүй шүү дээ. Дотнолын засал да та нар. Зээлийг бол дэмжиж авах. За жигж. За 84. Эдийн засаг хөгжлийн яамны бүс нутаг аж үйлдвэрийн бодлогын газрын дарга Эрдэнэбаяр асуултанд хариулъя. За энэ зээлэр бол Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хэрэгцээгээ дотоодосоо 100% хангах зорилгоор 52 суманд хүнсний үйлдвэр хөнгөө үйлдвэрийн одоо томоохон үндэсний аж ахуйн нэгжүүдийн салбарыг нээхэд дэмжих ийм дэд утсыг барьна гэж төсөлсөн байгаа. За аж ахуйн нэгж иргэдээс ирдэг хамгийн гол хүсэлт нь бол орон нутгийн одоо үйлдвэр үйлчилгээний ерөнхий төлөвлөгөөнд тусгагдсан энэ газар руу бол цэвэрлэх байгууламж, дулаан, цахилгаан, ус татж өгөөч гэдэг ийм хүсэлт байдаг. Дээрээс нь үйлдвэр үйлчилгээ, тээвэр логистик, худалдааны энэ бүсийг бий болгох саналууд бол маш их ирж байгаа. За нөгөө талаас засгийн газраас явж байгаа шин сэргэлтийн бодлогын хот хөдөөгийн сэргэлт гэдэг бүлэг дээр бол одоо иргэд аж ахуйн нэгжийг орон нутгийн шилжин суурьшилт нь зээлийн болон одоо татварын дэмжлэг дэд үүсээр дэмжнэ гэсэн ийм томоохон зорилтуудын хүрээнд 52 хэрэгч 84 гүцэг хэрэгч 84. За энэ 52 суманд бол үйлдвэр үйлчилгээ, худалдаа, үйлдвэр технологийн паркийн дид утсыг энэ хөрөнгөөр шийтгэхэр тусгагдсан байгаа. За нөгөө талаасаа энэ хөрөнгө оруулалт нь бол
ногоо хөгжлийн сангаас орж байгаа учраас гадаад талаас бол тодорхой олон улсад тавигддаг шалгуурууд байгаа. Гендрийн мэдрэмжтэй, байгаль орчин дээлтэй, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох цэвэр технологиг ашигласан гэсэн энэ үгнүүд бол бүх л одоо төсөл дээр ижил шалгуураар орж ирдэг. Тэгэхээр энэ үгнүүд нь бол орчиход байгаа учраас бас ингэж уншигдчихж магадгүй. А гол хийх ажил нь бол энэ 52 суманд Монгол Улс дотоодосоо үйлдвэрлэлээ одоо хүнсний хэрэгцээгээ хангадаг энэ үйлдвэрлэлөө одоо чиглэж байгаа маа. Одоо жигждийн бачаргал гэж асуулт сонсон.